Зарим төрөл өмсгчтэй ам нээвэл зочны ярьслах эхэлж байна. Энэ удаа бид цахим хөгжил харилцан холбооны дэд сайд Эрхэн Баатрыг ураад байна. Студид ирсэн танд баярлалаа. Сайн байна уу. Тэгэхээр одоо сүүлийн үед энэ сонгуульд өгсөн үед хүмүүс одоо Facebook-ийн цахим хаягаар троллуудад, хакеруудад их хэмжээгээр алдаж яана гэдэг ийм гомдол санал танай яманд их хэмжээгээр ирж байгаа баг. Тэгэхээр энэ асуудлыг ер нь яаж зохицуулах вэ? Хэдийгээр одоо цахим үйлчилгээ нэвтрээд одоо төрийн үйлчлэгийг сайжруулж байгаа гэж байгаа боловч нөгөө талаараа тэр иргэдийн одоо хувийн мэдээллийн аюулгүй байдал алдагдах ийм эрсдэл байгааг яаж анхаарах гэж байна? Тэгээ кибер аюулгүй байдлын тухай хуулиараа цахим хөгжил харилцаа холбооны яам бол иргэд аж ахуйн нэгжид одоо кибер аюулгүй байдлын зөвлөгөө мэдээлэл өгөх юм үүрэгтэй. Дэлхийд даяар энэ жил бүр онцгой жил болж байна. Нэг 64 улсад тодорхой хэмжээний парламентын хэлэгч сонгуул болоод засаглал ямар нэг өөрчлөлт орчихо. Тэгээ энтэй уялдаад дэлхийд бусад улсуудад ч ихсэн сорилт болоод байгаа нэг зүйл юу гэхээр олон нийтийн сүлжээ буюу энэ одоо сошиал орчноор орж ирж байгаа хурамч, худлаа, дэгс мэдээллүүдээс иргэдээ яаж хамгаалах вэ? Яаж энэ олон нийтийн сүлжээг цогц ёс зүйтэй, аюулгүй, мөрүүл орчин болох уу гэдэг бол толгойн өвчин болсон байна л да. Тэгээ манай улсын онцлог бол Facebook хэрэглэн суурилтаа онцлог ус. Тэгэхээр энэ бол ингээд дэлхийд даяар ингээд хэрцэн сүлжээ. Бид ингээд ухаалаг утсаа өглөө асаахад л дэлхийн одоо 4.5 тэрбум Facebook хэрэглэгчтэй нэг орон зайр орж иж байгаа хэвгүй. За энэ онцлогийг ойлгох. Хоёрдугаарт энэ технологийн том компаниуд аюулгүй байдлыг хангасан хэмжээний орон зай үүсгэж одоо оролцож чадахгүй байна гэж өөрсдөө ч дүгнэж байгаа. Өөрөөр хэлбэл тийм хамгаалалтын найдвартай тусгай програм одоо бүртэл гараагүй байна гэж ойлгож болох уу? Тийм. Тэгэхээр Facebook-ийг ингээд анх утсандээ суулгахаас эхлээл та бүтээр орон та одоо тэр Facebook хоёрын хооронд ингээд харилцаа өсчихөж байгаа. Тийм. Утсан дээр суулгах үед ч нэг юм дижитал гэрээ үзүүлж байгаа. Аа. Англи хэл. Тийм. Тэр нь дэдэл уншд түгэнд гүйлгээл, accept хийгээл суулгачихдаг. Тийм. За энэ гэрээн дээр нэгдүгээрт таныг сонсноо гэд микрофон өгчихөж байгаа. Зөвшөөрөл. За. Таныг харжээ гэд та камерын зөвшөөрөл өгчихөж байгаа. За. За таныг байнга дагаа явьжээ гэд одоо байшл локейшн заадаг. Зөвшөөрөл өгчихөж байгаа. За. Хинтээ найз юу гэдгийг чинь контактаар чинь авчиж байгаа. Тэгээд бүх зураг руу ч орчихно. За. Тэгээ үзэл бодлоо та энэ дээр илэрхийлэн зарим нэг хүнтэй хувь чатаар харилцаа явуул. Тэгэхээр ийм зөвшөөрлийг өгч гсэн аппликейшн тантай хамт байна. Хамт одоо өглөө олгон сэрж өрөө олгон өмтөд таныг харж, чагнаж, дагж, сонсч гэсэн үг хэвхэв. Өө за тэгэхээр энэ ч одоо зөвхөн одоо Meta компани юм уу, Facebook компани биш те. Одоо бас гадны тусгаарлалтууд ч юм уу тагнуулын байгууллагууд бас давхар энэ одоо юг ашиглаж болох боломжтой гэсэн үг. Тэгэхээр энэ ухаалаг утсан дээрээ одоо нэг 4.5 сая ширхэг ухаалаг утс хэрэглээнд байна Монгол улсад те. За. Энэ ухаалаг утсан дээр ойролцоогоор 30-50 аппликейшн суулгаж байна. Энэ аппликейшн болгон таны тэр зөвшөөрлийг авдаг, хүсдэг, шаарддаг. За. Тэгэхээр бид энэ нөхцөлийн зөвшөөрөд орчиж байгаа гэсэн. Тэгээ та бид тэр нэг удаа ингээд одоо үгдийн гутал авъя ч гэдэм үү, машин авъя гэдэг яриа боллоо гэхэд тэр өдөр нь мадгүй тэдэн минутын дараа гутлын реклам, машин реклам утсан дээр чи харагдана. Харин тэгээд идэг шүү дээ. Би уур гайхад би зөвхөн баг бодод хэлж амжаагүй байхад хүртэл баг гараад ирдгийн тэр одоо арай тархинд хөдөлдөг уушдаг юм шиг. Таныг сонсох зөвшөөрлө тавьчихсан байхгүй юу? Тэгэхээр энэ утасны цаана байгаа энэ цаана ажиллаж байгаа алгоритм буюу одоо хиймэл оюун ухаан таныг чагнаад сонсоод мэдээ мэдээлэл чинь авч жаад анализ хийгээд энэ хүн бол ийм төрлийн хүн байна. Ийм хүмүүстэй найзлах бололцоотой. Ийм зүйлийг сонирхдаг. Энэнд энэ төрлийн видео контент үзүүлэл сонирхдаг үздэг гэдгийг дэмжих систем цаана ажиллаж байдаг. Зөө зөө. Одоо чинь сая Америк нэгдсэн Сенат дээр хэлцүүлэг боллоо шүү дээ. Meta компани TikTok-ыг суулгаж байгаад, Snapchat-ыг эзэдэх суулгаж байгаа асууж байгаа. Америк нэгдсэн улсын 170 сая иргэн TikTok-ыг хэрглэж байна. Энэ TikTok хэрглэж байгаа манай иргэдийн мэдээллийг танай компани гадны төрийн байгууллагад өгдөггүй гэж асууж байгаа. TikTok-ос. За. TikTok-ийн захирал бол бодит хариулт өгч чадаагүй л дээ. Тэгээд 170 сая иргэдийнхээ мэдээллийг хамгаалах зорилгоор TikTok-ыг Америк нэгдсэн улсад хориглчих. Тэгэхээр 170 сая иргэдийн мэдээлч гэдэг нь одоо манай нэг 2.9 сая Facebook хэрэглэгчийн мэдээлэл гэдэг бол таны миний хувийн нууц мэдээлэл нэгдүгээр. Тийм. Хоёрдугаар бидний цагтл харилцааны нууц явчихдаг. Тийм. Гуравдугаарт одоо магадгүй манай төрийн байгууллагын нэг Viber chat group нээчихэл, Facebook group нээчихэл ажиллаа явуулж байгаа. Тийм. Өдөр тутмын хэрэглэнд орцсон явж байгаа шүү дээ. Тийм. Аа магадгүй одоо танаас илүү таныг таних болцоог
олгочихж байгаа. Тэгээ дээр нь тэр мэдээлэл нь засын гадны засгийн газар туалцагд бол аюу тум эрсдэл үүснэгээ хааж байгаа хэвгүй. Иргэдэд хамгаалах зорилготой. За за. Дараагийн нэг асуулт нь. За. Энэ бүс нутагт нэг 65 сая 65 удаагийн тохиолдол гарсан байна. Ийм агуулгатай контент. Гэтэл энэ бүс нутагт нэг кэн тохиолдсон байна судалгаагаар. Та нар зориуд тодорхой бүс нутгийг нутагт чиглүүлж хагаад энэ мэдээллийг нэг бол явуулын нэг бол явуулахгүй гэдэг тохиргоо хийдэг үүсэж. Бас тодорхой хариулт өгөөг. Аль? Одоо TikTok. Оо за. Тэгэхээр эндээс бид юу дүгнж болох вэ гэхлээр. Энэ аппликейшнууд энэ цаана байж байгаа алгоритм таны мэдээллийг аваад хэрэглээд түл шулгаж хэрэглээд хөгжих түүхэд нь болж ашиглагдаж байгаа. За. Хоёрдугаар танд гутал харуулад энд гуталуд худалдаж байгаа гэлгүүрээс мөнгө аваад орлого олох их ус нь биологчж байгаа гэсэн үг тийм үү. Гуравдугаар танд зориуд тодорхой агуулга бүхий мэдээллийг одоо та дагдагч вэ, дагдгууч вэ, лайк дарсан ч вэ, найз нөхөд биш ч вэ харуулад байж болдог гэдэг дүгнэлт нь өрчихөж байгаа. Дээр нь зарим нэг мэдээлэл харуулахгүй ч болдог гэсэн дүгнэлт нь өрчихөж байгаа. За. Тэгэхээр энэ одоо хуучин бол пропаганда гэдэг үс шүү дээ. Хэвэл мэдээлэл хэрэгсэл хүчтэй. Яагаад гэвэл хүс юм бэ? Хүс зүгээс харуулж болдог гэдэг шиг. Дэлхийд даяар байгаа энэ систем тэгж ажилддаг байх магадaltaй гэдэг дүгнэлт. Нэг ёсны нэг тодорхой зорилготой тарих угаалт хийхэд энэнийг одоо цахим орчинд ашигладаг. Ашигладаг. За нөгөө талаар бас нэг аюултай сүдэртэй талыг нь бид ярих гэдэг юм л да. Ягаад гэвэл бид ч нөгөө кибер аюул байдлын тухай хуулиар иргэдийн аюул байдлыг хангах үүрэгтэй очиж хэлээд байгаа. Тийм. Өөрөөр хэлбэл тэр 4.5 тэрбум хэрэглэгч дотор тусгай албатууд байж болно. Боломжтой юм байдаг гэж үздэг тийм үү. Тэгэхээр тэр тусгай албатууд хэрэгцээ мэдээллийг бид өөрсдөө өгдөг гэсэн үг. Гэтэл одоо ингэ магадгүй одоо би явж байгаа хөвсгөл талаа иргэдээр байна гэд селфи хийгээ тавьчихна. Та дорн орж ирээд хэзээ ирэх юм бэ? Би нэг 7-ны дараа ирнэ гэвэл 7-ног манай гэр ицгүй. Ицгүй. Цагаан сараар золгосон зурга тавьчихдаг. Ард нь алтан мөнгөн айхын нэмэл хазаар нь байждаг. Ингээд энэ бүхний чинь бас нэг хэрэглэгч аваад байгаа нөгөө залилэгч хулгайч нар эндээс чи мэдээлэлч аваад олзурлоод дараа дараа чи гимтрийг хохирч болох эрсдэл рүү танигдлахэд таах гэсэн юм байна. Тэгэхээр хувийн мэдээлэлээ олон нийтийн сүлжээнд оруулж ирж тэр хуваалцсан гэдэг нь өөр аюул том эрсдэл гэдэг ойлголж хэлэх гээд байна. Зөвхөн наадлын цахийн жишээ 2019 онд 877 гардаг гимтрийг тоологдож байсан байна. Цахим орчин ашигла зүйлдэгцэн гимтэр. За. Гэтэл 2023 онд 9700 болоод хохирлын хэмжээ 19 онд 850 орчим сая төгрөг байсан бол 2023 онд 87 тэрбум төгрөг болж өссөн. Пүүх. Ирс өссөн байна тийм үү? Тийм бэ. Дээр нь 85% залилах гэмтрэг. Уцаар сууж байгаа л зэлүүлж байгаа гэсэн. Наад захын жишээ нь одоо нөгөө найзтай мөнгө зэлүүлж ингээл зэлүүлсэн. Нууц үг алдсан л байсан нь бол тарж байгаа жишээ нь тийм үү? Тэгэхээр нууц үг алдахгүй байхын тулд юуг анхаарах хэрэгтэй гэдэг дээр танаа яам иргэдэд тодорхой мэдээлэл бас санамж өгчих хэрэгтэй шүү. Тэнт тал дээр жоохон дутагдaltaй л байна гэж хараад байна. Бид одоо бүх сугаараа одоо олон нийтийн цахим ур чадварыг нэмэгдүүлэх энэ ажлыг хийж байна. Наад захын жишээхэд бид одоо 3-4 сард нэг бүх аймаг орнотхоороо тойрч ажиллалаа. Ингээд орон нутгийн иргэдэд ингээд төрийн үйлчлэгээ цахимаар авах энэ боломж олцоод идэвхтэй бүрдүүлэх талын зөвлөгөө мэдээл сургалт өгөөд дархан Өвөрхангай аймагта бид одоо 6-7 системийг бодит хэрэглээнд оруулаад нэвтрүүлээд ажиллалаа. За, юу анхаарах хэрэгтэй юм бэ? За, та химэл оюухан нар ингээд зурга зурулж үзсэн үү? Гэн их орох дурггүй шээ. Тийшээ бас нэг зураг алдчих юм болов уу гэд бас муу санаа. Тийм зураг Facebook дээр чинь таарч байгаа. Зурэл явж байна тий. За. За, одоо нэг эргэтэй үйл та ямар харагдах уу? Эмхтэй бол ямар харагдах уу? Та судалгаанд оролцож байгаа сургалт энийг бүүүлчихвэл хэдэн долларын одоо бонус авах гэдэг юм ч гэдэг юм. Энэ мэдлэгийн хүний анхаарлыг татсан юм линкүүд ирдэг. Тий. Чатаар ирдэг. Мэйлэр ирдэг тий. Тэр линк рүү ингээд дарахад л та өөрийн девайс юм буюу компьютер утасныхаа нууц аюул байдлыг нээгээл зөвшөөрөл өгөөд ин гэсэн. Тэр байтугай гаднаас дуудлага ирэхэд одоо Танзанаас ч гэдэм юм Мозамбикээс дуудлага гэл ирчдэг. Тий. Байна уу гэл авахд таны утас руу нэвтрэхийн ол авчдаг жишээ. Өө зөө. За ингээд энэ тэгэхээр гаднаас ямар нэгэн танихгүй дугаараас одоо дуудлага ирэх юм бол тэрийг авахгүй л байх хэрэгтэй юм ба штэ. Ерөөсөө. Хэрэв үнэхээр танд тийм бүс нутагт таниуд залах шаардлагатай хүн байгаа биш л бол аюултай л гэсэн үг. Тэгэхээр
Ингэнгүүд нөгөө компьютер чинь, гар утасны чинь, таблетийн чинь дэр нууц аюулгүй байдал систем рүү нэвтрэх хэрэг та өчсөж байгаа гэсэн. Нөгөө цаа. Нууц үгээ магадгүй алдчихж байгаа гэсэн тийм. Энэ зүйлийг бид хамгаалах хэрэгтэй гэдгийг л одоо ойлгох хэрэгтэй. Тэгэхээр нууц үгээ одоо хинч мэтгэргүй тийм нарийн л одоо юугаар ингэж та хамгаалж явах хэрэгтэй эсвэл байнга өөрчилж явах хэрэгтэй тодорхой хугацаанд өөрчлөх хэрэгтэй гэж Facebook-о санал болгож байгаа шүү дээ. Ингээи хоёр удаагийн үйлдэлтэй нууц өгч тийм эхлээд одоо тэмдэгт тоо босоо мосоо үсгтэй байх хэрэгтэй. Дараа нь заавал одоо уцруу чи мессеж хоёр код илгээсний дараа нэвтдэг байх ч гэдэг. Энэ мэдчлээ одоо өөрөх application-д чинь байгаа тохиргоонуудыг аюулсаа хэрэглэх хэрэгтэй. Дээр нь энэ бүх одоо олон нийтийн сүлжээний цогцгүй хэрэглээний нэг том хохирч нь хүүхдүүд болж байна. Тэгэхээр бид энэ эцэг гэхийн тохиргоо дээр нь олон нийтийн сүлжээний цогцтой хэрэглээ өөрийн хувийн нууцаа одоо хүн өөрөө хамгаалах ямар ач холбогдолтой юм бэ гэдгийг ойлгуулахад байна л да. Түрүү миний хэлсэн гэмтэргийн тоо баримтууд зөвхөн Монгол улсад болж байгаа л гэмтэргүүдийн бүртгэгдсэн тоо баримт. Үүнээс далд гадуур одоо янз өшөө янз бүрийн төрлийн алдаа үсэж яхих үсэхгүй шүү дээ. Часаа хэлээ шүү дээ. Хуу хүний мэдээлэл алдагдах ийм эрсдэлтэй орчин байна гэж. Тэгвэл хуу хүний мэдээллээр дамжуулаад тухайн улсын төрийн нууц алдагдах ийм бас эрсдэл байгаад байна гэж харлаа. Тэгэхээр энд нэг ийм төвхтө асуулт үүсчихэд байгаа. Тархин тотох захимжилт. За, төрийн байгууллагууд маш их хэмжээний хөрөнгө оруулалт гаргаад мөнгө гаргаад ERP 15 төрлийн ERP системийг 3500 төрийн байгууллага хэрэгжилж байна. Тэгээ хоорондоо мэдээлэл солилцдог. Алт мэт чиг шийдвэл. Тэгээ дундын нэг докикс гэдэг. Дундын мэдээлэл солилцсон систем хөгжүүлт хийж, энэ системээс мэдээлэл нэрийг энд дэрэнгүүт орчуулж тань руу явуулж, арай гэж алт мэт чиг солилцдог болчихож байгаа. Гэтэл зарим төрлийн байгууллагууд нь аюулгүй байдлын үүднээс бид энэ систем рүү холбогдохгүй гэдэг. Үзээ. Тэгсэн гэрнээ яг энэ мөчтөө вайбраар алт мэт чигийн зургийг аваад дамжуулалаа. Тийш үү. Тэгвэл вайбер дээр хадгалагддаг очиж амжихгүй цаг хугацаа зардал хэмжээнд гэдэл ингээд вайбраар явуулалаа. За. Тэ. Вайбер дээр оруулж байгаа мэдээлэл чи хаана хадгалагддаг вэ? Бид мэдэхгүй. За. А ямар нөхцөл шаардлагад гурдажт хэдэд тэр мэдээлэл хуваалцах юм. Бид бас сайн мэдэхгүй байна. Хинд энэ мэдээлэл очиж ямар зорилгоор ашиглагддгийг ч бид мэдэхгүй байна. Таны устгасан чат ер нь устддаг хэсгийг ч бид нэр тодорхойлж чаддаггүй. Facebook дээр таны оруулсан зураг устгсан контент ч огт устдгүй үйл яа. Цаана хадгалагдаад байв яа. Өөрөөр хэлбэл хогийн савн доторхыг устгсан ч гэсэн байх магадлалтай гэсэн үг. Тэгэхээр бид нэр амар нөхцөлд яаж хадгалагдаж байгаа юм? Ямар нэгэн засгийн газарт энэ мэдээлэл хуваалцдаггүй бүмэд. За жишээ нь ингээд тэгдэггүй хэсэг асуудлыг одоо ингээд метатай байгуулсан гэрээг хэдэл гаргаа харъя л та. Америкийн нэгдсэн улсад шүүхээр шийдвэрлэгдэн. Та бид метатай маархул тий. За. Америкийн нэгдсэн улсын хуулийг баримтлна гэсэн залтад. Үзад. Тийм хамгийн том толгойн өвчин бол энэ болчиход. Аа тэгэхээр хэдхэн жилийн өмнө бас төрийн серверт одоо ингээд гадны хакерууд нэвтэрсэн нэгэд мэдээлэл алдагдсан гэдэг ийм сураг сонсогдчихсан. Тэгэхээр одоо дахиад ийм алдаа эрсэл гарахгүй гэсэн баталгаа байна уу? Төрийн бүх одоо мэдээлэл хур систем дээр үндэсний дата төв дээр хадгалагдчих. Энэ аюулгүй байдлыг дата төв болоод тагнуул хариуцч ажиллаж байгаа. Аа өдөр болгон болон 300-аас 500 мянган өндөр эрсдэлтэй ангиллалд багтдаг халдлага Монгол улсад болчдөг. 300-аас 500 мянган. Мянган. Өөрөөр хэлбэл эн чинь хүн биш шүү дээ. Цаана дандаа л юм вирус ч гэдэг юм уу. Алгоритм ажиллаж байгаа шүү дээ. Тэгэхээр энэ бүх халдлага дор бид амьдарч байгаа. Энэ мэдээллийн аюулгүй байдлыг хангахын тулд бид одоо бүх төрлийн одоо онцны дата төвгөө тагнуулан хамтарч ажиллаж шүү дээ. Энэ бол төрийн нууц мэдээллийг таны хувийн төрт хадгалагдаж байгаа хувийн мэдээлэл гэж бид хадгалах гэж оролдож байгаа гэсэн. А гэтэл та өөрөө энэ мэдээлэл яаж хадгалах вэ гэдэг нь энэ хэсэгч үлдчихэд шүү дээ. Тийм бэ. Тийм. Хуу хүнээр дамжуулаад алдагдах магадлалтай. Янз бүрийн аппликейшн дата тэн дотроо ингээд мэдээлэл хадгалж бичээд хадгалаад байвал тэр нь цаанаа хинтээ яаж хуваалцдаг гэдэг бид тогт мэдэхгүй байгаа тохиолдолд энэ аюу тун эрсдэлхгүй. Жишээ нь бид нар ингээд Viber хаяга мөн Facebook хаяга алдчих гэж бодъё л дээ. Бид сэргийж чадахгүй. Аа. Бид сэргийх хүсэлтийг Meta компани руу явуулах төдийл байх. Аа. Meta компани Монгол улсын хууль үүсэхгүй ба. Аа. Бидний хууль гаргаж нэг үзсэн шүү дээ, тийм үү? Тий. Тэр хууль бол хэрэгжүүлэхгүйгэл танаа хуулийг бид нэр хэрэгжүүлэхгүйгэл тухайн үеийн захирал нь одоо бизнесийн яс зүггүй юм этикгүй хандсан. Тухайн үед одоо олон нийтийн сүлжээнд хүний эрх хамгаалт тухайн хуулийн хэлцүүлэг явж байгаа хэвчтэл Meta компани Гонконгт байрладаг
хилцээх нь Монголын асуудал хариуцныг захирал итгээд юу одоо бизнес юм битгий ердийн иргэдийн харилцаанд байж боломгүй юм занл хэллэг гэдэг юм уу зөв бас үйлдэл гаргасан. Танаа хөлийг бид биелүүлэхгүй л гэсэн. Оо заа. Тий. Тэгэхэрчүүд яс хийц. Тэгээ бид одоо энэ хүнтэй харилцахгүйгээд одоо манай Нямбатар сайд хүртэлх амьдрал гаргасан шүү дээ. Тийм манай яам хүртэлх амьдрал гаргаад. Тий. Одоо бид Сингапурд байрлаж байгаа төвтөө намарч байгаа. Өөрөөр хэлбэл Гонконгоос салгацсан гэсэн. Аа. Өнгөрсөн оны 5 сард бид ажиллаад Meta компанигаантай уулзаад ийм дөрвийн мэсүүлдүү танах гаргасан. Танаа Meta-гийн өөрийнх нь одоо стандарт нөхцөл дотор заагдсан зүү бус контентийг бид одоо устдахыг хамгаалалаа иргэдэ гэдэг энэ хуулийг танаа хүмүүс бол бизнес яс зүг ингэж зарцсан гэдэг нь хандсан гэдэг нь хэлээд солиулс. Одоо тэр захирлын тэр захирлал ажилчлалаас нь огцруулсан. За. Тэгээ бид одоо Гонконгт биш Сингапурт аюу Сингапурт байрлаж төвд намарч. Ингээд явахтаа бид ингээд метад ойлголцоод аль болох энэ нөгөө аюулгүй орон зай болох гол ажилчлал л дээ. Гэтэ олон улсын хэрэгцүүд хүртэл ингээд олон улсын паблик ло буюу нийтийн хэрэгцүү хувийн хэрэгцүүд хүртэл томоохон корпорациудын өөрийнх нь дүрм журм гүйцэтгэлтэй харилцаа байгуулж байгаа гэрээ хэлцлүүд нь том хэрэгцүүн их сурулж болоод ороод ирлээ шүү дээ. Тэгэхээр энэ дэлхийн хэмжээний корпорацийн үйлчлүүлэгчтэй байгуулж байгаа тэр Meta, Facebook-ийг суулгаж байгаа байгуулж байгаа гэрээ гэдэг бол энэ орон зайд хамгийн том зохицуулалтаар хангаж байгаа бич үхэн болж байна. Тэгэхээр одоо ингээд сүүлийн үед ингээд зарим лайв юнит доор ингээд комментууд авах дандаа нэг юм Вьетнам хаягтай мөртлөө монголоор ямар ч алдаагүй бичсэн нэг ийм одоо тороолч гэдэг юм уу ийм эргэлзээтэй л хаягууд их гараад ирсэн бахийн тэр ямар учиртай юм? Вьетнам хаягаар монголоор бичлээ. Харин тийм. Тийм асуулт гасан шүү дээ. Харин тийм. Гэтэл монгол нэртэй монголоор бичвэл та бас монгол гэж үздэг үү? Үгүй тэгэл одоо яд чинь монголоор сайн бичих монгол хүн юм байна л гэж ойлгох. Тэгэхээр бид энэ 2.9 сая одоо Монголд үйл ажиллагаа төвтэй явуулдаг гэж ойролцоо шүү. Энийн 900 мянган нь бол ойролцоо хуурамч аяг. Өөцө. Түүний цаана хин бэж болох вэ гэж төсөөлөд үзэл тийм үү? Нэг хүн 2 3 хаягтай байх магадлал бас байдаг тийм. Хуурамч хаяг нэг. Тийм. Яг нь янз бүрийн зорилго л нээж байгаа. Гэхдээ энэ дотор зүв бус зорилго нээж байгаа хүмүүс байна. Аа жишээ нь банк дээрэн дэх нь маск зүүдчихдэг шүү дээ тийм үү? Яга маск зүүд юм гэхэлээ нөхөвийн байдлаа нуугаад шүү дээ. Тийм. Яг энэ зорилгоор энэ хуурамч хаягууд ашиглагдаж байна. Зөвхөн Монголын нэг компани 6-7 мянган хаяг үүсгэчихсэн. Дуурамч хаяг гэсэн үг шүү дээ. Яг ингээд бодит юм шүгжүүлт хийчихэд. Эрхэн Баатар гэдэг өгдлийг өгөхөд Эрхэн Баатарын талаар бичсэн бүх контент, бүх комментүүдийг бүгдийг ингэж сүлжээний дотор нэвтэж цуглуулад надад харуулж байгаа. Ааха. Тим хийсэн байна. Энэ бол Монголын компани л үдийн нэг залуучдын хийсэн платформ багхгүй. Дээр нь гадны тусгаалтууд ч гэсэн энэ төрлийн одоо зорилгоор мэдээлэл цуглуулах ажлыг байнга хитгэл гэдгийг одоо бүх экспертүүд хэлж байна. Гадны тусгаалтууд ч гэсэн Монгол нэртэй Монгол хаягаар янз бүрийн юм бичиж явах магадлалтай. Бид ялахгүй шүү дээ. Аа. Хараад ялахгүй. Гоё Монгол улс өстэй, Монгол царайтай хүн байна, Монгол орчин, Монгол нэртэй дулмаа дөрж дондог гээлтэй. Тэний цаа нэг хэн байгаа бид мэдэхгүй. Тэр энэ 900 мянган хуурамч хаяг байна гэдээ та тоог нь хэлээд байгаа юм чинь тэр хүмүүсийг тэр хаягуудыг илрүүлээд одоо устгах гэдэг юм уу ямар нэгэн байдлаар байхгүй болгох асуудлыг метатаар ярьж болдог юм уу? Бид бол одоо илрүүлээд устгах юм чирэх байхгүй. Тэр мета компани өөрийнх нь одоо бүрийн хэмжээний хүрээнд байгаа зүйл тоххой. Бид бол энтэй тэмцэх талын метагийн бодлогыг яриад энийг одоо хязгаарлах шийдэх талаар бол санс ойлцч одоо метагийнханд бол шаардлага тавьж ажиллаж байгаа. Сах хүртэл метагийн төлөөлөлөөрөө сонгуулийн үеэр бид одоо энэ олон нийтийн сүлжээг илүү хариуцлагатай өсцөдөө үнэн мэдээлэл тараадаг юм болгоё гэдэг агуулгаар гэж уулзаад явсан. Сонгуулийн өнкоро цагдаа магтаа бүгд ус төрийн намынхантай сэтгүүлчтэй хүртэл уулзсан ба. Тэгэхээр энэ мета зүгээр банк мониторинг хийгээд хэмэл ойхоноо таниулаад хурамч аягуудыг устгаж байгаагаа банк өөрийн вебсайт дээр зарлж байгаа. Хитэн саяар нь устгаж байгаа гэж. Гэхдээ төдийлөн бас одоо ингээд бүрэн зөвлөгдөхгүй л байнал та. Одоо ингээд сонгуул болох гэж байна. Зүгээр миний санаж байгаагийнх өмнөх одоо парламентын сонгуулийн үеэр бас ингээд ямар компани үлээд 3.5 сая иргэнийхээ нууц мэдээллийг гадагш нь одоо өгсөн гэдэг ийм хэлэн гараад исэн шүү дээ. Энэ асуудыг та бүхэн одоо анхаарч шалгасан уу? Дахиад ийм одоо асуудал гарахгүй гэсэн баталгаа байна уу? А энэ хэсгийг бол одоо технологийн газар чи үүрээрээ төрийн мэдээлэл төрт хадгалагдж байгаа хөвний мэдээлэл хадгалж хамгаалж ийм үүрэгтэй.
Гэхдээ харцах дээр гэдэг юм уу тий. Янз бүрийн төрлийн Монголын оо сонгогчдын улсын бүртгэлийн янз бүрийн мэдээллийг зарна гэсэн зар бичдэг. Дээзээ яаж ямар их ус олж авсан тэр нь үний юм зөв юм гэдэг бол дараагийн асуудал. Тэр яг энэ тэр ихтэл Америк нэгдсэн улсын нууц мэдээлэлүүд хүртэл ингээд шүглүүлээгээд ил тавьсан тохиолдолд таарч байгаа шүү дээ тийм. Тэгэхээр мэдээлэл гэдэг бол өөр юм аюултай. Тэгэхээр та бүх аппликейшны одоо өөр төрөө утсан дээр байгаа зургуудад үзэх харах танилцах зөвшөөрлийг Viber, Facebook, Instagram, TikTok өгөөл суулгаал байвал тэр бүх орон зай чинь ямар ч хамгаалтгүй нь л гэсэн. Таны зөвшөөрөл авах бүх зөвшөөрлөө тэр анх аппликейшн суулгадаж авчихсан гэсэн. Тэгэхээр одоо Facebook-т их идэвхтэй одоо Instagram-д их идэвхтэй байх нь ер нь бас нөгөө талаараа их эрсдэлтэй гэж тайлх гэдэг юм даа. Дээр нь тэнд дотор чинь янз бүрийн та нэг линк дараалаа шүү дээ. Одоо юм л явах нь зураг зурулаа л шүү дээ. Энэ линк болгоны чинь цаана хөгжүүлт хийчихсэн мэдээлэл чи олзурдаг. Одоо үрэх гэдэг юм уу тий? Ааха. Ороол ивэл бүх мэдээлэл чинь ингэ илрэл. Өө зөө. Дараалах эрсдэлтэй гэсэн. Тэгээ нэг өдөр таны тэр зураг бичлэг гараад ирвэл яах вэ? Гэтэ ийм бодиттой юм эрсдэл байна л гэж үздэг. Магадгүй тэр алгоритм үү те тэр аппликейшнуд биднийг биднээс ч илүү мэдчих. Жах боломжтой. Тий. Тэгэхээр тэр хамгаалтын тийм нууц одоо нууцлыг сайн хадгалах тийм хамгаалтын одоо програмууд нэлээд дэлхийн зах зээл дээр үнэтэй байдгүй. Манай Монгол улс одоо хамгийн сүүлийн үеийн тэр хамгаалтын системийг одоо худалдаж авах ч гэдэг юм уу нэвтрүүлэх боломж байдгүй. Тий. Тэр өөрийн одоо датагаа хамгаалах бүх төвчний хамгаалтын одоо юу гэдэг чадвархаа бэхжүүлсэн. За хамгаалж байгаа. Энэ тал дээр бол одоо манай үндсийн дата дүү бол технологийн хөгжөлд ажиллаж байгаа. Аймагуд дээр бид ингээд зөвлөгөө өгөөд сургалт хийгээд яг цахимжилтийн бэлэн байдлын үнэлгээ хийгээд ингээд судалгаа хийгээд явахад хэдэн алсууд гарч иж байгаа. Нэгдүгээр төсвийн бодлогоо тэр технологийн програм хангамж тэр системийг худалдаж авах. Тэр системийн онцлогтой уялдсан төсвийн бодлого огт явуулдаггүй. За наацхан жишээ нэгэд засаг даргын компьютер гэдэг юм уу төрийн байгууллага алан тушаалтны компьютер нь суулгацсан Windows систем нь одоо хууль ёсны бостой хууль бостой өөрөөр хэл зүгээр крак хийчихдэг ч юм уу ингээд юм цаг дээрээс авцсан нэг юм програмаар ингээд зөвшөөрлгүйгээр хасаацаа ажиллахад ингээд ажиллаж байгаа тийм системэр лээд нь шүү дээ. Тэрний аль бие усны лицензийг нь худалдаж аваад тэр лицензийг сар болгон төлбөрийн төлөөд сунгаж явж ийж энэ үйлдэл систем чинь нөгөө фаервол гэдэг юм уу бусад хамгаалтын тохиргоонуудад бодиттой ажиллана гэдгийг бид ойлгохгүй байна. Дээр нь антивирусны програм суулгаа тэрийг байнга ингээд апдейт хийж идэг байн төлбөрийн төлчиж энэ компьютер бүрэн хамгаалагдах юм гэдэг ойлгохгүй байна. Нэг флаш диск залгаад нөгөө төв вирустэй л тэгээ хөнгөнөөл дуурал компьютер нь ажиллахаа ойлцсон гэдэг юм нэг жил хоёр жил дараа тийм болцсон гэж суучих. Таны вирус оруулаад таны тэр орон зайг компьютер чинь өөр зорилгоор ашиглаад галахгүй юу? Өөрөм тооцоо бодоод байгаа гэсэн үг. Танд зориулагдаж ажиллах ёстой компьютер чинь. Нүр юу л гэдэг юм ихлээр бид тэр компьютер байд юм уу, гар утс байд юм уу, тэр таблет аа хөлсны төлбөртэй хөлбрийг хэрэглэдэг. Аа тэр төлбөрийн төлж лицензийг авдаг. Програм хангамж гэдэг бол байнгын өөрчлөлт нь байж идэг, апдейтийг шаардлагатай байж идэг. Байнгын энэ нэг хамгаалалттай аюулгүй байдлын систем байнга ажиллаж иж сая үр дүнг өгч бидний мэдээлэл хадгалдаг гэдгийг ойлгох нь бас төвхт болчихдээ шүү дээ. Тэр одоо улсын хэмжээнд сая та бүхэн гээд яваад ингээд ямар ч ихсэн нөхцөл байдлын шалгачлаа тийм үү? Тэгээд яг одоо ингээд хангалтгүй байна гэдэг дүн тавьчлаа тийм үү? Тэгэхээр хизээ одоо хангалттай болохын тулд ямар шинчилэл хийх юм мэдээж наацхан л одоо компьютер тоног төхөөрөмжөөс нь ахуулаад программын шинчилгийг л хийж өгөх шаардлагатай юм байна шүү дээ. Энэ бүгдийг чинь ингэж үнэлж байгаа 194 улсаас кибер аюулгүй байдлын эрсдлийн индексээр би 120 орчод байгаа хгүй. За. Өөрөөр хэлбэл хандлага өрчлөөг байна. Аа. Аюулгүй байдлыг хангах хэмжээний мэдлэг мэдээлэл туршлахгүй байна. Бос өвчнгүү байна. Хэвшээгүй байна. Дээр нь хууль бусаар янз бүрийн одоо аппликейшн гэдэг юм үйлдэл системүүдийг хэрэглэх зах зээлээсээ бид гаргаж чадаагүй байна тийм. Аа, төр нь өөрөө хөртлөө энэ худалдаа авалтаа зөвхөн байгуулж чаддгүй л нь шүү дээ. Тэгээд
эндээсээ гарах гарцаа л бол чадна гэж зөвлөд юм л. Хэдхэн жилийн өмнө одоо 800 хятад иргэн орч ирээд цахим мөнгө олборлож байсан гэдэг ийм гинтэр гарсан. Тэр ер нь тодорхой арга хэмжээ авсан гэж сонсогдоогүй. Дахиад ийм эрсдэл байхыг үгүйсгүй гэдэг дэр танаа яам яаж анхаарах вэ? Тий, яг тэр нарийн гинтэргийн мөрдөн шалгах ажлуудтай холбоотой надад мэдээл байхгүй. Тэгэхээр нэг төрлийн үйл ажиллагаа бол хаач явж бол. Заавал одоо ингээд Улаанбаатарт нэг 800 гадны иргэн ирэхээр Монгол ус эрсдэлт ороход юм биш штэ. Тэр Сингапур гэдэг юм уу, тэр Малайз, тэр Индонез гэдэг юм уу, тэр Америк нэгдсэн улс сууж байгаа 800 чинь 1000 хүн ч суужч болно тий. Тэр хүмүүс яг нэг орон зайд нэг орчинд бид нар байж байгаа штэ. Тэндээс ч бид нар л халдах эрсдэлт байхгүй. Тий л тий. Өөрөөр бид нэг дэлхийн хавтгай олцлоо гэдэг очиж байна штэ. За дараагийн нэг бид аймагуудаар яваад нэг тулгамдж байгаа асуудал нөгөө энэ цахим одоо ялгарл бий болчихно. Энэ орон нутгийн цахимжилтийг бид одоо цахим хүчил харилцаа холбооны сайдын үйлчил сайдын тушаалаар орон нутг руу бид ингэ зүтгэж байгаа нь тэр ялгарлыг ойртуулах, тэр одоо мэдээ мэдээл зөвлөгөө өгөх, тэр одоо дид үтсийн хүртээмжийг нэмэгдүүлэх ажил хийж байна л да. Бид 2024-25 онд нийт 100 багт харилцаа холбооны сүлжээ оруулах ажлыг хөрөнгө оруулалтын үүргийн сангаараа дамжуулж хийж байна. Аа, иргэдэд нам орбитын хэмэлт дагуулаас интернетийн цаашдаа харилцаа холбооны үйлчлэгийг авах боломж нэгдсэн шүү гэдгийг хэлж ярь танилж явж байна. Тэгэхээр нэг юм харилцаа холбооны байгууллагын байрхад нэг 300-аас 400 сая төгрөг зарцуулаад тэр бүс нутагт нь 20 айл байдаг, цундаа байдаг, үлдээ байдаг ч тийм үү, тэ. Тэгэхээр ингээд маш тийм одоо өндөр зардлаа л хэрэглэг нь хангах гээд байгаа гэсэн. Бид ч одоо уудам газ нутагтай учраас орон нутагт бид хайлуулах баг өртгөр харилцаа холбооны хэрэглэгийг хангах гэдэг юм зорилт тавиад Монгол Улсын ерөнхий сайд хоёрт нь Эл Масктай харилцаад тохиол тогтоомжид өөрчлөлт орсон дараа бид нам орбит хэмэлт дагуулсан лиценз олгосон. Тааштай бид дээд ишийн антин тавьж байгаа юм шиг шууд Starlink гэдэг юм уу, MANWeb-ийн антин тавиал интернет аваад жижиг төхөөрөмж нэмс суурилвал 20 км 30 км-тэй айл орчин байгаа айлуудтай интернетэд түгээгээд хуваалцаад зардлаа бууруулах юм боломжийг нээлт болгоцсон байхгүй. Тэгэхээр сая нэгдсэн одоо дөрөвтэй гэсэн платформ болвол төрийн одоо 1200 гаруй үйлчилгээг цахимжуулсан гэж байгаа тийм үү. Тэгэхээр энэ дотор чинь болвол тэр одоо хувийн компаниудтай харилцах цахим үйлчилгээ юм уу, эсвэл одоо хувийн хвшлийн арилжааны банкуудын одоо цахим үйлчилгээтэй болвол хамааралгүй гэж ойлгож болох уу? Тэгээ одоо бусад одоо цахимжилтийн тэргүүлж байгаа улс орныг 5-6 одоо суугаар төрийн үйлчлэгийг иргэдтэй хүргээд байгаа. Нэгдүгээрт бол одоо аппликейшн юм уу ингээл. Энэ бол нэг л хөлбөрхгүй. Гар утсаа намжуулаад компьютерын дээр веб суртаа өгөр хүргээд байгаа. Хоёрдугаарт оператерын гормоор өгч байгаа. Энэ юу гэхээр төрийн цахим үйлчлэгийн зохицуулах газрын хурдан цэгүүдийг бид бүх орнотод сумдад хороодод байгуулж байгаа. Өнөөдөр ихэд хаанул дүүргийн 25 хороод бид энэ үйлчлэгийг нэвтрүүлчихлээ. Хүүхдийн төрсний гэрчлэгээний бүртгэлийг хийлгээд 2 метрийн зайд байгаа цонхон дээр хүүхдийн мөнгөний бүртгэлийг хийхэд 72 цагийн дараа дахиад ирээгээ олчихжээ. Энэ бодчих яахгүй. Яагаад 2 метрийн зайд байгаа хоёр төрлийн байгууллага иргэнээ нэг ирэхэд нь үйлчлэг үзүүлчихгүй 72 цагийн дотор энэ хоёр мэдээлэл солилцчихж арай гэж тэр хүн ирэх болцоог бий болгоод байгаа юм байна гэж байгаа юм. Тэгэхээр бүгдийн нийлүүлээд 45 байгууллагын одоогөр бол 478 үйлчлэгийг ингээд нэг хүн үйлчлэх болцоо гаргаж байна шүү дээ. Цаашдаа одоо 20 минутын хот гэдэг концепцийг засгийн газар танилцуулж байгаа тийм үү? Энэ дээр иргэдийн хэрэгтэй бүх одоо үйлчлэгийг үзүүлждэг нэгжүүдийг байршуулъя гэж байгаа хэрэггүй. Хамгийн ойрхоноос авчих болцоог бий болгочвол төрөөс ядаж авах үйлчлэгийг хамгийн ойрхоноос авчих, киоск машинаас авчих, гар утснаас авчих, одоо хурдан төөр очиж авчих, хорооноос авчих. Банкны данснаас мөнгө алдагдсан асуудал дээр банк хариуцахгүй гэдэг хаа тэрэн дээр ихээр тухайн хүний одоо тэр данс руу одоо хакердж орж болж байгаа тэр асуудал дээр энэнийг одоо хамгаалах асуудал яах вэ? Банкны аппликейшн гэдэг бол таны утсан дээр байгаа нэг л аппликейшн байхгүй юу? Энэ аппликейшны суулгатаа та банктаа бас гэрээгээ байгуулчихлаа. Би нууцлал аюулгүй байдлыг хамгаална гэдэг. Банк өөрөө ч гэсэн тэр үүргээ биелүүлдэг. За, Монгол Улсын банк бол энэ чинь цэнгүү бас Монгол Улсын хувь тогтоомжийг биелүүлэн, хэрэгжүүлэн, очиод нэг шүүхтэй гэж болохоор тийм үү? Тэгээд энэ нөгөө нууц үг гэдэг чинь оо 1 2 3 4 5 6 гэд оролцоод байвал хамгийн амархан одоо буюу 9 секундын дотор олоод илрүүлждэг л энэ нууц үг байхгүй юу? Өө за, бүр 9 секундгийн хугацааг нь заагаад өгсөн. За, тэгээ ингээд
тоо өсөг орж ирүүлнэ 15 минут ч гэдэм. Өө зөө. 30 минутанд ч гэдэм. Том өсгээр бичээ, дунд нь цифр оруулаад, тоо оруулаад, өсөгт оруулаад, тэмдэгт оруулаад явбал энэ бол нэг одоо баталгаатай нууц үг болно. Тэгээд дээр нэмэх нь өөрийн бүртгэлтэй дугаарлуу мессеж аваад, код аваад, тэр кодоор давхар хийдэг, нүүрээрээ танилцуулдаг, хурууны ягаараа танилцуулдаг гих мэтчлэн зөвхөн танд байж болох та ингээ аль бол анх хэмжээнд нууцлаа хадгалал манай банкуд ажиллаж байгаа. Гэлээгээд нууц үг алдсан байх тохиолдол бол байна. Магадгүй эцэг гихийнхээ нууц үгийг хүүхдэд нь мэдтгэж гэдэм, тэ. Тэгэхээр энэ тохиолдолд иргэн банк хоёроо банк иргэн хоёроо хоорондын гэрээгээр зохицуулна. Энэ төр орж икгүй. За. А банкнаас үйлчлэгээ авахт нь хур өөрөө ингээд данс системээр хуруу нэгээр таниулаад зээлийн үйлчлэгээ авахт нь бүх төрлийн лавлагааг банк таны зөвшөөрлөөр хур системээс татаад зээлийн хувийг бүрдүүлждэг төвшөнд нь бол төрөл дэмжиж ажиллаж байгаа. Тэгэхээр хитгэн сарын өмнө улсын хурал дээр одоо нүүрсний сонсгол болсон. Тэр нүүрсний сонсгол дээр таныг бас нэг нүүрсний компанитай гэсэн мэдээлэл яваад байсан. Тэгэхээр та тэрэн дээр бас тодорхой хариулт өгөөг баха. Уу хариулт уг 8 хувинда өгсөн. За. Би ч зөвхөн нүүрсээр биш нөгөө хөгжлийн банкны бас нэг зээлдэгчтэй холбоотой зарл болсон шүү дээ. Бас тэг лүү. Тийм. Тэг манай нэг та чи ер нь жоохон хувийн бизнес талдаа нэлээд жоохон асуудалтай өнөг үү? Гүүгүү асуудал бол байхгүй. За. Яг энэ хоёр Хөгжлийн банк нүүрс гэдэг бол засгийн газрын одоо авлигатай тэмцэж байгаа нийтийн одоо эзэмшлийн төрийн эзэмшлийн компани хууль бус одоо гэмтэргийн шин чанартай үйлдэл үйл ажиллагааг талсан зогсоож эрүүл орчны бий болох гэсэн хамгийн том тэмцлийн гол фронт биш. За. Аа энэ хүрээнд бол Хөгжлийн банкны 1.4 их найд төргийг төлүүлсэн. Энэ ажлыг би бүр гардаж хийсэн тийм үү? Хөгжлийн банкны үйл ажиллагаа хариуцсан дэд захирлаар очиод эрсдэлтэй зээлүүдээр ажиллаж ирсэн. Намаг очиход нь 30 тэрбум төгрөний төлөлттэйсэн бол хэмнэлтийн үйлдээр ажиллах хөлт 300 тэрбум төгрөний төлөлттэй олгож болгосон үр дүндээ ажиллах хүчлээ. Аа, нүүрсний сонсгол гэдэг бол 5-7 бүлэг орд тойрсон төрөөмжт компаниудад шимэгчлэгдсэн байсан тэр болохыг л цасан зогсоогоод технологийн төвчлэгийг ашиглаад цахимаар арилжаа хийдэг. Босны дараа 1.8 их найд төгрөний нэмүү орлого олсон. Бид хэмжээнээс үл хамааран. Тэгэхээр энэ бол засгийн газрын хамгийн том одоо фронт эс. Гэхдээ харамсалтай нь улсын хурал дээр нийлдээ сонсгол нэрийн дор бодит үр дүнгээ хүргэсэн хэмжээний ажил хийж чадсан нь үлдэх чадаагүй. За. Харамсалтай. Зүгээр тэрний нөгөө нэг жишээ бий байхгүй. За. Хөгжлийн банкнаас голомт банкаар дамжуулж олгочсон зээлээс голомт банкны эзэн баясгалан авсан зээлийг 14-нд авсан зээлд 14-нд авсан зээлд 2023 онд томилогдсон дэд сайд Эрхэн Баатар өндөр албан тушаалаар нөлөөсөн гэдэг ийм төгөлтийг талчилж байна. Тэгээ. Тэгэхээр ч одоо бодоо үзье л да. 14 онд та чинь Хөгжлийн банкны дэд захирлаар нэг хэр хугацаанд ажиллалаа? 3 сар 2000 оо 4 сар 2020 он 2022 онд ажилласан. 3 4 сар Хөгжлийн банкны дэд захирлаар ажилласан хүн 10 жилийн өмнө одоо тэр зээлийг олоход нөлөөлсөн байх боломжгүй л. Тийм дүгнэлт хийчихсэн шүү дээ. Тэгэхээр одоо бусад дүгнэлтүүд нь ямар ажиллах юм гэдэг эргэлзээ төрчихөж шүү дээ, тийм үү? За. Одоо голомт банкны эзэн баясгалан захирал одоо надаар нөлөөлүүлэл өөрийнх нь банкнаас тэ зээл авах уу? Өөрөөр ер нь баясгалантай бас ямар нэгэн байдлаар бизнесийн ч гэдэг юм уу танилын шугамар холбоотой байдаг юм шүү. Хөө. Хөрхийн манай ах тухайд тэр компани дээр нь ажиллаж исэн бэ. За. Ажиллаал хийжсэн минь би тэр үед өмгөөлөгч байсан бэ. 10 жилийн дараа шууд би дэд сайд болж байгаа хөөхгүй. Гэтэл тэгэхээр танаа ах нөлөөсөн болж таарах гэдэг юм шиг үстэй. Гэхдээ нөлөөсөн гэдэг нь өндөр улс төр нөлөө бүх албан тушаалтны тухай асуудал ярьж байгаа шүү. Тэгэхээр танаа ах чинь юу хийж байна? Энэ бол хуулийн ойлголт шүү дээ. Аа, тийм л дээ. Юу? Танаа ах бол тэнд ажиллаж байгаа хөөхгүй байхгүй. 15 жил ажилласан хүн. Нөлөө бүх албан тушаалт нь биш. Гэхдээ нөлөө бүх төрд байгаа нөлөө бүх албан тушаалт намайг зарлж байгаа хөөхгүй. Яг энэ зүгээр тэр таны ах тухайн үед ямар албан тушаалтай байсныг бас сонирхох. Манай ах албан тушаалтай байгаагүй шүү дээ. Энгийн иргэн байсан. Би энгийн өмгөөлөгч л шүү. Аа тий, тухайн компанид нь ажиллаж исэн байсан. Тухайн компанид ажиллаж исэн гэдэг. Аа. Би өмгөөлөгч байсан байх. Тэгээ одоо голомтын баясгалан захирал надаар одоо дэмжүүлж тэр өөрхөн банкнаар олгож байгаа зүйлийг авах уу? Ийм л юм ингээд нийлүүлж байгаа л холбочих юм л да. Зүгээр яг уу таны ард таны ах чинь байсан гэдэг байдлаар магадгүй ярьж явах үгүйсэхгүй тийм ингэхгүй юу. За, дахиад тайлбар.
2014 онд авсан зэйлийг 2023 онд томилогдсон дэд зайдэр томилогдсон Эрхэн Баатар нөлөөлөх үү? Алиудын төлөлдөгдсөн байхгүй нэг зэйл. Боломжгүй л дээ зүгээр 10 жилийн зайтайд бол. Зүгээр яг нөлөөсөн гэдэг дүгнэлтийг олон нийтэд танилцуулчихлаа шүү дээ. Тэгээ 2023 онд томилогдсон намайг урагшаа зөөгөөд 10 жилийн өмнө болсон үйл явдалтай холбоод Эрхэн Баатар энэ зэйл нөлөөлсөн гэж зарлаж байна. Тэгэхээр шинжиж хариуцлагагүй ажилласан болж таарах гэдэг нь тийм үү? А энэ асуудал бол эрүү эргүүс шалгагдаж байгаа. Аа. Тэр нь төврийнд бол тогтогдсон. Та тэгэхээр шалгаж янхэр та нэр төрөөс сэргийхээр хуулийн байгууллагад гомдол гаргасан. Нилийн дүүн л гомдол гаргасан юм билээ. Аа за. Тэгэхээр би бол гомдол гаргасан. За нүүрсний сонсох. Хойд та бас сахим хаягаараа дамжуулаад инх хоёр сайдтай бас жоохон тэрүүгэн тэндээ тоёр чинь муудалцаад ах шиг байсан уу юу? Тэг. Нэг өдөр ингээд нүүрсний улгаач болгоод нэг өдөр ингээд хөшлийн банкны улгаач болсон энэ дүгнэлт танилцуулаад байгаа. Явц сайхан хандхгүй юм биш л те. Тэгээд хоёр уулз нүүр тулаад уулзж болтгом юм ч дээ. Засгийн газрын нэг тахимд байн хамт ажиллаж байгаа усуд байна даа ч дээ. Намайг ингээд андуурсан байж тээ. Энэ тэрэгэд ингээд хоорондоо ярьж болтгом. 577 гэрчи дууцсан байт. Нүүрсний сонсголоор. За. Ганц намайг л дуутав. Яа. Тэр энэ одоо энэ тайлбарыг хэлчих болцоо надад олохог. Таныг завгүй гэд дуудаагүй юм болов? Дараа нь нүүр тулж уулзсан уу? Энэ асуудлаар одоо үйл ойлголцлоо нэг тийш нь болгоч чадсан уу? Надад бол үл ойлголцод байхгүй шүү дээ. За. А хоёр удаагийн тэрүүнээс ис үйлдэлийг бол би бас ойлгохгүй. Яг хууль зүйн сайд инк хоёрт одоо тухайн одоо факт баримтыг хуурамчаар ч гэдэг юм уу амдуураад гаргаж өгсөн тэр шинжээч. Одоо энэ асуудлыг та бодож үзсэн үү? Харин бодол үзлэг яг би цагдаа тандсан байгаа. Тэр сонсгол дээр дүгнэлт гаргаж байгаа шинжээч нар хууль сануулж шинжээчээр ажиллаж байгаа. Өөрөөр хэлбэл үнэн зөв дүгнэлт гарах үүрэгтэй байхгүй. Тийм шүү дээ. Энэ үүргээ зөрчсөн ямар нэгэн байдлаар шинжээчд нөлөөлсөн үйл дүгнэлт га ийм дүгнэлт гарах гэдэгт нь хууль бусаар нөлөөс алдам тушаалт байвал хариуцлах хүлээх ёстой. Ийм хоёр гэмтэрэг байгаа. Энэ хүрээнд бид нэр гомдол гаргацсад яллагдчихад одоо хэрэг хийх шийдвэрлэх ажиллагаа явагдаж байгаа гэсэн. За. Нүүрсэн сонсголоор бас зарлагдсан. Тий. Тэгээ одоо ингээ миний амьдралдаа сонсоо. Нүүрсний ямар компанитэй гэж байна? Нүүрсний тээр гэдэг компанитай холбоод намайг зарлалцсан. Аа. За би шалгуулъя гэд аргалтаа тэмцэх газар өөр юм биер хандсан. Огт хамт эзэмшиж чагаагүй компаниг Эрдэнэ энгийн иргэн байсан. Тухайн үед би иргэн байсан. Эрхэн Баатарыг эзэмшиж исэн гэхээр гээд ингээ холбоо зарлалцсан. Тэр байтугай төрийн бас байгуулгын хүртэл барьж аваад хоорондоо хамааралтай гээд зарлалцж байгаа. Төрийн бас байгуулгын энэ хамаарал огт хамаагүй байхгүй. Энэ чинь бүр хуулийн нарийн ойлголт байхгүй. Тэр нэмэх тээвэр гэдэг нэртэй компани гэсэн. Нэмэх тээвэр гэдэг компанитай намайг холбоотой гэж зарлцсан. За. Би өөрийгөө очиод авилгатай тэмцэх газар шалгуулсан. Аа. Шалгаад холбоогүй гэдэг тийм дүгэлт гаргаад өгсөн. Тэр хэдэн оны үйл явдлыг тантай холбоцсон байх гэсэн үг тэр компанитай холбоотой. За, тэр компани нь бол 17 онд үйлчлэгээ явуулжгаад 1% эзэмшигч байжгаад тэр нь 19 онд гараад за 22 онд надаас иргэн надаас нэг компани худалдаж авсан залуу байлээ л. За. Тэгээ нэг гурван залуу ирээд миний жижигхэн барилгын төслийг худалдаж авахул гэсэн. Би зарыг гээд нийтцээр зар тавьсан биз. Тэг чи би иргэн л яваадга шүү дэргийн хэм батар. За. Тэг чи 23 онд төлөвлөгцсөн шүү дээ. Тий. Таны компаниг худалдаж авсан хүмүүс тэр нүүрс тээврийн компанитай холбоотой болж байгаа юм биш үү? Байсан юм байна тийм үү? Тэг дүүт би иргэн байсан байна. Аа. Тэр хүнч тэр компанитай холбоогүй байсан байна. Аа. Тэгээ ирд хоорондоо өдр болгон л компани солилцож худалдаж авч өгөлцдөг юрдийн гэрээ болсон байна. Тэнгүүд л үрсэн ингээ бүгдийг ингэж холбож байгаа л Эрхэн Баатар бол нийс улгаач их зарлцж байгаа хгүй. Тэгээ тэрийг нь нотолч чадааг. Би одоо тэр авилгатай тэмцэх газарт шалгуулах үед бол энэ хорон хяналтын сонсголыг хийжсэн тэр дүжинчиж дүгэлт мүлтгээд бүх нотлох баримтуудыг бүгдийг татж аваад үзэж хараад тэр нь тогтоогдөв. Тэгээ хэрэгсэхгүй болоод надад бичгээр хариу өгсөн ба би тэрийг одоо өөрхөн сошиал зүйлж нэг ил тавьсан байж ямар ч хамаагүй гэдэг үлд гарсан. За тэгвэл та нүүрсний салбарт ямар ч одоо хувийн бизнес ашиг сонирхол байхгүй. Танаа ахトゥ хамаатан садмж байхгүй. А тэгтээ барилгын салбарт бол байсан юм байна. Тэрийгэ зарсан юм байна. Зарахтаа сайд болохосоо өмнө энгийн иргэн байхдаа зарсан юм байна. Тэрнийг нь худалдаж авсан хүмүүс нь цаагаараа ингээд нүүрс тээврийн компани тэр гурван залууч гисэн хөрхий шивээдэд хамаг болжтай шивээдэд ажилддаг гэх яг бидний үеийн хөрхий ажил амьдрал явуулжсэн юм л залуучууд ирэл авсан шин. За. Тэгээ тэр залуучууд яхаараа тэр нэмэх тээвэр компанитай холбоотой болчихлоо гэлээ. Нэг 2 жил хөвцөө эзэмшиж чаал гарцсан байсан юм хэлээ л д дараа нэг баримтууд нь гарсан шин. Ааха. Тэгээ алх огт холбоогүй болсон. Одоо тэгэл холбоотой болгоод байгаа юм бэ? Одоо тэр
Тэр нэмэх тээвэр гэдэг компани нь одоо хэдэн мянган машин гайлаар бүртгэлгүй оруулж гаргасан гэж байна шүү дээ. За. Яаж нутагдчих вэ? За. Би тэр нэмэх тээвэр гэдэг компани одоо өмөрч юм биш. Аа. Нутлах баримт шинжилэн судлах нээлттэй сонсголох гэдэг ажил хийсэн байхгүй юу? Улсын хөрөнгө тогтоолоор юм яг тэгээ бичсэн байна. Сонсголын зорилго нь тэр байсан л да. Нутлах баримтыг шинжилэн судлах явцыг нээлт дийлтэд харуул гэсэн байхгүй юу? Ямар нутлах баримт харуулсан юм? Аа. Ямар ч нутлах баримт харуул. Дандаа хийсвэр дүгүүлтүүд харсан. Нэг ноцтой юм байна. Би нүүрсдээс сонсголын 25% материалыг л үтсэн гэж хэлсэн. За. За. Тэгэд 200% дүгүүлдэгсэн. Аа. Энэ бол хуульч үнийн хувьд бол байж болохгүй зүйл. Бүх материалтай танилцж байгаа хуульч бүх материалыг үзэн шинжил судсны үр дүнд дүгүүлт хийх ёстой. Тэгэхгүй бол дараагийн авцсан, дараагийн хуудсан өмнө танилцуулсан баримтын үүсгэсэн баримтууд байх боломжтой байхгүй юу? Та мэдэж бол 2 жил шүүхэ ажилласан шүү дээ. Яг өөрөө мань хүн нэг 2 сар ажилласан баг. Гэхдээ хүний амьдралыг дэмжлэх гэж байгаа бол засгийн газрын авилгатай тэмцэхийн том бодлого ялангуяа нүүрстэй холбогдлолтой бодит цаана нь юу болчоо гэдэг иргэдийн мэд хэрхийг хангах заяа бол 25% материалын үдшид 200% дүгэлтэй гэдэг нь болохгүй. 100% материалыг үзээд бүх үнэнд бодит дүр төрхийг гаргаад тэр нотлох хуримтаар түүнийг нотлоод тэрийг харуулах ёстой л юм сонсгол их ёстой байхгүй юу? Ямар ч нотлох хуримт харуулаагүй. Шинжээч дүгүүлтгээ яриад өнгөрснөөс шинжээч дүгүүлт нь ч харагдав. Тэгээд та одоо бас энэ асуудал дээр дахиад гомдол гаргасан уу юу? А би түрүүн хэллээ би бол одоо хууль хэлтийн байгууллага шүүхт бүгдэн татсан байна. Нэг тахимд ажиллаж байгаа хоёр сайд хоорондоо учир олохгүй хуулийн байгууллага дээр уулзахаас аргагүй байдалд орох гэдэг юм уу? Уу яг одоо тэгээд ямар ч санаа тийм мэдэхгүй ингээд удаа дараа ингээд хар чинь бас хууль чууны хувьд ялангуяа одоо би чи нийтийн албан тушаалтан байхгүй юу? За. Нийтийн албан тушаалтан гэдэг нь иргэдийн итгэлийг даах ёстой хүн шүү дээ тийм үү? Тэгэхээр нийлэлт дийлтэд байх ёстой. Үнэн бодит байдал нь тогтоогдох ёстой. Тэр утгаараа тэр инхэр гэдэг хүндээ чи шивэн дүгээр би юм биш юм а гэдгийг шалгах тогтоогоо түүнийг л иргэдэдээ саралцах гэдэг чи. Тэгэхгүй бол бид одоо энэ төрдөө итгэмэр шүү дээ тийм үү? Аа. Албан тушаалтнуудаа итгэмэр. Тэгээ би нэг ингэ юм мэддэхгүй л ингээл янз бүрийн байдлаар хулгайч гэж зарлал. Ингээд нэг цаасны цах цуулгач бол энэ хулгайч ингээд гүгүүдэвэл нэгдүгээр төр чинь нэр төрөөс гадна нэгдэн итгэл алтар нэс хинт нь итгэх юм. Энэ дараа нөгөө одоо юу гэдгийг өрсөлдөгч намынхаа одоо хүнийг тэгж одоо зарлж ивэл бас ойлгомжтой улс төрийн зорилгоор ч гэдэг юм уу сонгууль ордож байгаа талбаар гэдэг. Гэтэе одоо нэг нам байтугай бүр нэг засгийн газрын тахимд байгаа сайтар нь хоорондоо бие биенийг хулгайч гэдэг хараа бирээс ойлгохгүй аахгүй юу? Тэгэхээр та нар одоо хоорондоо тэр тахимын зарчмаар ажиллаж чадахгүй л байна гэж харагдаад байгаа юм да. Би нэг хэд хэдэн зүйлийг яг энэ сонсголын дараа буруу байна гэж харсан. За. Нэгдүгээр таны хэлж чад дүнлэлтэнд ороод байна. Нөгөө намынхаа намнах ийм зорилго ялангуяа хяна шалах төр хороо хэрэгжүүлэх гэж явц байж огт болохгүй. Аа. Ингээл улс төрийн өвшин заахгүй байгаа юм шиг иргэд буруу мэдээл хангаад бодит үнэн тогтоохгүй байхгүй. Аа. Хоёрдугаарт хэрвээ үнэхээр тэр тангинд нь гэдэг юм уу хамт ажиллаж байгаа хүмүүс дотор нь авилга ашигнарлын зөрчил холбогдсон итгэдэвэл тэрийг нууц хаацлж болохгүй гарах л шүү дээ. Зарлах л шүү дээ. Зарлах л шүү дээ. Гуравдугаарт энэ мэрэгчлээ ажиллах. Аа. Нарийн мэрэгчлээ ажиллах. Нотлох баримт шинжилэн судлах гэдэг ажлыг шүүхтэр, прокурор дээр маш нарийн детал хийж энэ нотлох баримт юуг нотлоод байгаа юм? Хууль ёсны аргаар авагдсан уу, бэхжүүлэгдсэн уу? Энэ асуудал нь бусад нотлох баримтын яар яа дэмжигдэж байгаа юм? Тэ? Энэ хөдөлж хэргийг бүрэн дүүрэн тал бүрээс нь хөтөлшгүйгээр нотлогдчихж сая тэр сонсголын зорилго биелэх ёстой байхгүй юу? Энэ мэрэгжлийн ажлыг огт хийгээгүй. Ерөнхий сайд юу гэж яхих юм? Одоо ингээд тахим дотор нь сайд нар нь би нэгэ хулгайч гэж олон нийтийн өмнө зарлаад ахарч одоо ерөнхий сайд нь өөрөө ч ивгээд л орж байгаа хэрэгтэй. Та нар хоорондоо уулзраа боллооч гэж засгийн газрын хурал дээр сануулж гин үү? Ерөнхий сайдд бол ганц зорилго. Энэ авилгатай тэмцэх ёстой. Хууль өрөө тэмцэх ёстой. Эрүүл ашигнуулын зөрчилгүй ийм нийтийн албыг иргэд итгэхүс нийтийн албыг бий болгоод алдаа гаргасан бол түүнийгээ засъя л гэж. Та одоо ингээд улсын албан тушаал хашиж байна. Хажуугаар нь хувийнхаа бизнесийг төр орхичоод байна уу? Эсвэл давхар хашаад байна уу? Нөгөө хуульчийн би чи 17 жил өмгөөлөгч хуульчийн ажил хийсэн. Тий. Тэгээ бие биечж явдаг онцлогтой ажиллахгүй.
юм төхөөрөмж ч гэдэг юм уу компани ингээд тогтцсон юм байт. Тий. Би вэжил яг зөвлөгөө өгч надад сүлгээ авна гэж хэлдэг. Би баг болсон чинь зогсцсон. Зогсцсон. Ямар нэгэн байдлаар их нэртэй орлоод ажиллах боломж байхгүй л гэсэн үг. Тий, ер нь яг тэ нөгөө өмгөөлөгч ажилч их хүнд ажилла та. Тэгэхээр мөн их нэрээ бас хайрлаа тийм ажил руу оролдог. Танай их нэр чинь ингээд ямар мэрэгчлээ вэ? Хуульч. Хуульч. Герман төгссөн болж байна. Өө тэгэхээр чинь таныг бүрэн дүүрэн орлох боломжтой л хүн биш үү? Манай хүн чи өөр нөгөө corporate lawyer. Хуульч. Тэгэхээр би чи илүү нөгөө бас иргэний тэгээд нөгөө эрүүгийн хэрэг дээрс их ажилладаг гэсэн. Тэгэхээр тийм эрүүгийн хэрэг мэрэг дээр бол одоо нөгөө үйлчлүүлэгч байна. Намайг л хараад байна л та тэрнээс. Өөр хин нэг одоо намайг шууд зов орлож ажилладаггүй шүү дээ. Тэгэхээр тийм онцлогтой харилцаа үүсдэг байхгүй. Одоо тэгээд дэд сайдын цалингаар гэр бүлээ авч явах хэцүү шүү дээ. Өөр ямар нэгэн орлого хэрэгтэй л бодож олох шаардлага гардаг байх та. Эсвэл их нэртэй өндөр сайдтай ажилтай. Уу яг битээр ингээл боломж амтрал явуулчлаа. Тэгээд өмнө хийсэн бас ажлын үр дүн мөртөнгөс байл байх. Тэгэхээр сүүлүүд нь боловсролын зээлийн сангаас одоо зээл авч гадаадд сураагүй гişүүд сайд нар тэдний хүүхдүүд их ховор харагдаад байсан. Тэгэхээр та Америк нэгдсэн улсад Берклигийн их сургуулийг төгссөн. Төгссөн. Тэгэхээр тийшгээ төлбөрийн жилийн хэдэн доллар үлээ? 56,000 доллар. 56,000 долларыг та хувьсаа гаргасан уу эсвэл боловсролын зээлийн сангаас тодорхой хэмжээгээр зээл аваад сурсан уу? Боловсролын зээлийн сан бол их тийм онцгой байсан. Би боловсролын зээлийн сангаас хүсэлт авах зээл авахыг хүсэлт тавьсан. Шийдвэрлэгдээгүй. Үу, тэнцээ хүсэв үү? Дэлхийн топ 20 сургуульд орчвол шууд тэтгэл өгнө гэсэн юм хөтөлбөр байсан. За. Миний сургуульч юм бол дэлхийн 5 топ 5 сургууль нэг биш. Юси Берклиг. Тэгээ нэг өдөр над руу хүн залгаад 10% нөхчүүл шийдэдэг чи тийш өсөлт гаргацсан байна гэт нөхөн залгаж байсан. 56,000 долларын 10% танаас нэгсэн. Тэгэл гэсэн үг л тийм. 5,600 доллар. Тэгээ би үгүй гэд одоо тухайн үед машин тэрэг бүх юмээ зарал явсан л та. Ийм болцсон байсан байхгүй юу? Үгүй зөв. Өөрөөр хэлбэл их мэдлэлтэй нэг нь авчиж болдог. Хүснээр авчиж болдог. Дүрм журм зөрчөөч юм авчиж болдог. А авахыг хүссэн хүсэлтэд шалгуур нь хангацсан байгаа залуучуудад ямар нэгэн байдлаар авилга өгчиж энэ шийдвэр гарч ингээд тэтгэлэг авч исэн тохиолдлууд мань мэтэс хэсвэл байна л да. Тэгэхээр хэдэн хүн байсан гэсэн үг? Таныг одоо 15. 2015 онд боловсролын зээлийн санд ажиллаж исэн хүн танаас тэр 10% нэгсэн юм байх тийм үү? Тэг ингээд нэг таних дам таньдаг хүн надад залгасан л. Тэр ийм л болцсон байж л дээ. Тэгээд авилгатай тэмцэх бодлогын хүрээнд 5 иш ажиллагааны үрэн, шилэн ажиллагааны үрэн бүх зээлдэгч нар ил болгоцсон. Нэгдүгээр. Ил болгохдоо шууд компьютероор Эрхэнбаатар гэдэг өгдлийг өгөхөд зээл авсан уу, тэтгэлэг авсан уу, газар лиценз эзэмшт бүх мэдээлэл нээлттэй болцсон байна. Тэгм энэ шилэн ажиллагааны хүрээнд манай одоо сайтын манлаж ажилласан шилэн ажиллагааны хүрээнд ил болгосны үр дүнгэр бид мэдлээ шүү дээ сая тийм. Тэг оша цаашдаа ингэж явахгүй ээ нөхдөө. Тийм. Энийг одоо цас юм. Тэгэхээр Авштан тодорхой хэмжээгээр тухайн үед бас мөн таны төлбөрийг гарахын тулд хамаг байдаг юм бол зарсан болж таарах гэдэг. Тийм тийм би тэгээд нэг 10 жил ажилласан байсан. Тэгээд ордлоос хураас бүх юмэл зарсан. Тэгэл амжилттай яваад ирсэн. Хамгийн маа зараад л. Болгоё гэвэл яах болтгол тоо. Дээр нь одоо очиод нөгөө сургалт чинь тэтгэлэг байгаа шүү дээ. Тэнд очиод материал өгөө тэнцээд аваад сургал соёл төгсөх боломж өндөл. Ганц одоо босрлын сан юм шиг шүү дээ. Өчнөө боломж байгаа шүү. Тэндээсээ бас тодорхой хэмжээгээр тэтгэлэг авах боломжоос нэлээдтэй. Тэтгэлэг хөнгөлтүүд авсан. Аа, авсан уу тий. Аа. Цаашдаа хүүхдүүдээ гадагшин сургах гэсэн бодол байна уу? Бэлгүй байна. Аа. Уу ер нь юм шүү. Герман, Герман хэлээр сурвал үнэгүй сургалт нь. Франц хэлээр сургал үнэгүй. Аа, Итали хэлээр сургалт нь сурвал үнэгүй. Өө цаа. Герман, Франц, Итали хэллийг одоо сайн эзэмшчих юм бол тухайн орнуудад нь үнгөө сурах боломж байна. Манай эхнэр Германд үнгөө сурсан. Магистрт. Ааха. Тэгвэл хэлний шалгалт өгөх. Герман хэлтэй. Дээр нь герман хэлээр нэчил нь явждаг. Босролт өгдсөн тийм. Өө зөө. Тэр ангуу яг сүүлийн залуучууд бол энийг бүгд мэджилэн л да. Айгуу тийм одоо бас их юм юм судлаад мэдээлэлтэй болсон тань л. Асар том боломж байна. Яг босдлын зээлийн сан бол нэг л тохиоллохгүй жоохон гомдмоор гэхдээ яах төв шүү боломж байна. Гомдоо суугаад байлтай биш хамаг юм зарацуултгүй тэр боломжийг олж авах нь л амжилт хэрэгтэй шүү. Би хүүхдүүдээ бол гадагшаа гараж сургаад босролтой хүн болвол нэгдүгээр өөрсдөнд нэгт, хоёрдугаар ирээд ажиллах нь Монгол улс чирэгт. Хуулийн фирмтэй хүн
одоо нэг өмгөөллийн зардалаараа л ер нь хангалттай орлого олох боломжтой гэтэл одоо дэд сайд гэдэг чинь нэг 2 3 сая төгрөгийн цалинтай ажил руу зүтгэж байгаа гэж байна. Дөрөв нь та бас анзарчлаа. Тийм тийм анзаарал байх уу. Таны хэлж байгаа ч ойлгож чинь юм зүйл бол гаргалах. Яг гоо зүгээр нийт хуульч хүний хувьд хууль хэрэг зүгээр хууль тогтоох ширвэ болчт юм бол хэрэгцүү орчныг ялангуяа хувийн хэрэгцүү орчныг өөрчлөх гэсэн амбиц л байна. Бид шүүхтээд маргаан 10 20 жил үргэлжлээд штэ шидэгдэхгүй. Энд чи 2002 оны хуультай л нөхцөлтөө байгааг нь л үрдэг. Хадгалаад нэг гэр бүлийн маргаанч гэдэг хүүхдийн тэтгэлгийн асууд шийдэгдэхгүй шүү дээ. Энэ 2002 оноос хойш энэ хувийн хэрэгцүү хайцсны үр дагавар гэхгүй юу? Ааха. Хууль зүйн дотоод хэргийн амыг бүтэн 30 жил нэг хаалган дотор нэг өрөөнд дотор байлгаад тэр өчсөн сайд нь хууль зүйн салбараа орхиод хүссэн үсээгөө дотоод хэргийнхээ салбар руу ороод дотоод хэргийн сайд болчдгийг горлохгүй юу? Хууль зүйн яам, шударгасны яам гэдэг дотоод хэрэг гэдэг хууль хэрэгжүүлгээд энэ хоёр чи хоорондоо дандаа ингэ тулгарч идэг чи үүрэгтэй ямыг нэг тоогоонд хийцнэл үр дүнгээр бид нэр хувийн хэрэгцүүч янзлж чадахгүй л явж штт. Өө тэг танихаар бол энэ ямыг одоо хоёр салгах хэрэгтэй гэж хэлдэг юм уу? Бүр заавал хоёр салгах хэрэгтэй. Ганцаа тэг та бас дахиад нэг сайдын судалгаа хийх гэдэг штт. Энд одоо 22 сайд гэдэг чинь хангалттай данхаацсан бүтцтэй байна гэж шүүмжлэдэг байгаа штт. Тийм. Гэхдээ энэ хоёр чи үүргийг нэг хүний толгоноос гардгүй бид нар харлаа шүү дээ. Хууль зүйн яам гэдэг нэртэй яам байсан нь? Байсан. Гэхдээ дотоод хэргийн л яам байсан. Зөө. Тэгээ ингээд энийг ингээд салгах, салгаад хууль зүйн яам нь өөрөө хувийн хэрэгцүү салбарлаад хандахгүй бол адаглаад нэг төрөсийн маргаанч нэг 10 хоногтой шийдвэрлэгдчихгүй 2 3 жил явж шүү дээ. Тэг хамтдаа байсан бол тэгээ нэг нөгөө төгөө зөрчилдөд байнг гэж тайлх гэдэг нь үү? Дантал нийтийн хэрэгцүүг л бид нар шинжилээ сайжрууллаа цагдаагийн яам л болсон шүү. Тэр нөгөө дотоод хэргийн асуудал нь өөрөө их тийм сонирхол татдаг. Хууль зүйн бодлого нь дандаа ард нь өрхөгчдөг. Дандаа л нийт ирэх зүүн хуулиудын төрөлөлт батлагдаж ирсэн. Хэд дахин өөрчлөгдсөн байгаад 2002 оны иргэний хуультайгаар л тоцолцож байгаа шүү дээ. Аа. Тэгэхээр энэ хоёр яам одоо тусдаа салснараа заавал тусдаа байх хэрэгтэй. Зарчмын хувьд дэвшил гарч чадах уу? Чадна. За. Ядаж нэг хүн хууль зүйн бодлого яриад нэг хүн хэрэгжилтэй яриад ингээд явах хэрэгтэй байхгүй юу? Тэгээд энэ хоёр хооронд зөрчилдөж бүрсэн. За. Энэ шударгаас яриад энэ зөрчилдөжөөл энд алдаа байгаа олж илрүүлээд засаж гинэ гэсэн үг байхгүй. За. Тэгэхээр яг миний тийм жижиг жижиг амбиц байна л да салбараа гэж та. Бусад орнуудад ийм жишээ байдаг юм уу? Бэл байхгүй бүгд дээр хуульч юм. Тустай юу? Дотоод хэрэг юм, хууль юм. Захимжил, цахим хөгжил харилцаа холбооны юм бүр бодлого юм болох шүү дээ. За. Жишээ нь Казахстанд бусад бүх яамдуудад захимжил тариуцсан дэд сайдуудыг томилж өгсөн баг. Тийм олон. Тэр хүн тэр салбарын захимжилтыг эн цахим хөгжлийн яамтай уйлдаж хийдэг юм бүтцтэй байна. Сингапурт цахим хөгжлийн сайд нь дотоод хэргийн дэд сайд хийж давхар шдэг. Зөө. Ингиж уйлдэл холбоо хангаждаг. Ингиж бас ажил явдаг бүтцүүд байна. Яг тэр салбар хоорондын уйлдэл хангах гэдэг нь хамгийн том зовлон болчиход байгаа юм байна. Нөгөө 100 жилийн төвхтэй гэдэг том том байгууллагууд ч үгэнд орохгүй л байна л та. Ааха. Тэгэхээр уйлдэл холбоог нь одоо ингээд би болохын тулд танайхан ингээд нэг шинэ платформ нээгэл яваад байгаа шүү дээ тийм үү 1 2 3 4 гэсэн хөлбөрүүд одоо ийм Монгол гэдэг чинь тэр олон төрлийн байгууллагуудын хоорондоо холбогдох системийг холбож байгаа дараа гэж нийлүүлээд үйлчлэг олгоод тань цаанлуулгад байгаа зүгээр өнгөнд өрхөн ахгүй энэний цаан зөндөө ажил хийгдэж байгаа шүү энэ ажлыг хийхин тулд тэр байгууллагын систем энэ байгууллагын мэдээллийг нэг газар нэгтгэж хооронд нь холбох ажил хийхин тулд дандаа захиргааны шийдвэр гаргалтууд гарч байгаа хгүй харин. Тэний ч үйлдвэрлэн гэдэг нь тийм амаргүй юм биш л дээ. Тэгээд бид бол Эстониа ч гэдэг юм уу бусад улсуудын захимжлалтаа ингээ бие харьцуулаа үзэхэд хол оцорч юм байхгүй зүгээр хийх ажлууд их байна. Энэ ажлууд дотор төрд байгаа мэдээллийг үнэн болгох, машин уншдаг болгох, хоорондоо интеграц хийдэг болгох, аюулгүй байдал хангасан нөхцөлд хадгалдаг байх, төрийн албаачтайгаа тархитай жаахан ажиллах иргэдийнхээ цахим орчуудыг нэмэгдүүлэх ч гэдэг юм уу. Энэ ажлууд нь нэлээх цаг зарцуулаад байгаа. Энэ ажилд энэ талаараа бид жоохон хоцорсон юм бол байгаа. Тэрнээс бол ийм юм болох ёстой, ингэх ёстой гэдэг бүх зорилгоо бол харцсан хууль эрх зүйн орчин бол бий болгочлоо. Ингээд сайд одоо манлайлал дор, одоо очил сайдын манлайлал дор бид эрх зүйн орчноо шийдэд дид үтцүүд хамралтай өрөнгө оролтой хийцэн одоо детал руу орч байгаа гэсэн. За ингээд бидний ярилцах цаг ингээд дуусч байна. Гэ бидний урилгыг хүлээж авч дэлгэрэнгүй ярилцлага өгсөн танд баярлалаа. Тэгэхээр одоо төрийн үйлчлэгийг цахимжуулж
иргэдэд одоо зардал чиргэлтгүй үйлчлэгийг нэвтрүүлэх асуудал дээр онцлон анхаарч байгаа юм байна. Цаашдаа зөвхөн нийслэл хот биш улсын хэмжээнд энэ үйлчлэгийг чанартай шуурхах хэрэг асуудал дээр бас анхаарч байгаа юм байна. Ингээд энэ ажилтай амжилт хүсье. За баярлалаа. За баярлалаа. Оролцуулсан баярлалаа. За. За манай энэ удаагийн ам нэвэр зочны ярилцлагаар цахим хөгжил харилцаа холбооны дэд сайд Эрхэн Баатар оролцлоо. Анхаарлаа хандуулсан хүмүүст та хүнд баярлалаа.